урт ажиллаа. Манай улс сүүлийн 30 жилдээ зөвхөн эдийн засаг гэдэг өнцгөөр байгаль орчинтойгоо харьцсан. Уул уурхайн буруу бодлогын сөрөг тал нь 30 мянган га талбайг сүйтгээд байна. Тиймээс засгийн газар ирэх 4 жилд нөхөн сэргээлтийг олон улсын жишгт нийцүүлэн ажиллахаар төлөвлөж байна. Засгийн газар ирэх жилүүдэд 30 мянган га талбайд хийх ёстой нөхөн сэргээлтийг үе шаттайгаар эхлүүлнэ. Хамгийн ихний ээлжийн 8 мянган га нөхөн сэргээлтийн хийх ажлыг ирэх жил эхлүүлэх нь болсон байна. Өнгөрсөн 3 жилд 3000 гаруй га талбайд техник, 1500 гаруй га талбайд биологийн нөхөн сэргээлтийг хийсэн байна. Түүний дотор байгаль хамгаалах нөхөн сэргээлтийн тусгаасанд байршуулсан барьцааны мөнгөөр анх удаа Архангай аймгийн Цэнхэр суманд нөхөн сэргээлтийг үргэлжлүүлж байгаа юм байна. Байгаль хамгаалах нөхөн сэргээх үүргээ биелүүлээгүй 33 аж ахуй нэгжийн 44 ашиглалтын болон хайгуулын тусгай зөвшөөрлийг цуцлаад байна. Олон жилийн турш хариуцлахгүй уул уурхайн улмаас эвдэрсэн газрын нөхөн сэргээх томоохон үүрэг даалгавар таах нь өнөгдөж байгаа. Зарим одоо уул уурхайнуудыг хурааж авсан. Энэ бол хүндрэл бэрхшээлтэй ажлууд аа. Асар их эсвүүцтэй тулгардаг. Уул уурхайн салбараас хууль бусаар байдсан олигарх хоттой нүүр тулдаг. Тэд бол асар их хүч чадалтай байдаг. Хэвэл мэдээлэлтэй, хөрөнгө мөнгөтэй таахын ийм одоо хэцүү нөхцөлд ажиллаж байгааг би бас ойлгож байгаа. Гэхдээ бид нар энэ бүхнийг одоо хийн шинжилгээс өөр арга байхгүй. Ерөнхий сайд байгаль орчны салбарынхантай уулзах үеэрээ туулгалтай холбоотой асуудалд онцгой анхаарлаа хандуулахыг хүслээ. Нийслэлийн 1.5 сая хүн ам 13 аймгийг дайр өнгөрдөг туулголын бохирдлыг багасгахын тулд туулын сав газар түгээмэл тархас дашт малтмал олборлож байгаа аж ахуй нэгжүүдийг нэг мөр цэцлэх ёстой. Нөгөө талаар харьяа цэвэрлэх байгууламжтай холбоотой асуудлыг цэцлэх гэсэн байр суурьтай байгаа юм байна. 1.5 сая хүн амтай нийслэлд 5 аймгийн 20 гаруй сумдын нутаг дэвсгэрээр одоо өнгөрдөг ундаалдаг хатан туулаа хамгаалах зайлшгүй шаардлага одоо бидний бий болсон. Тийм учраас одоо хууль эрхцэн өөрчлөлтийг хийх зайлшгүй шаардлагатай гэж бас үзэж байгаа. Тэгээд би боддөө шүү дээ. Цаашдаа энэ өндөр байшин барилгаар энэ улс орны хөгжлийг хурдцыг хөгжил дэвшлиг үнэлэхгүй баха. Цаашдаа ер нь ямар улс байгаль дэлхийг онгон тагшнаар нь авч үлч чадсан. Байгаль дэлхийг яваж хайрлж хамгаалж байгаа улс орны хөгжил дэвшлийн хурдцыг тодорхойлдог ийм шалгуур гарах байх гэж бодож байгаа. Засгийн газар ирэх 4 жилд цэнгэг усны нөөц, гол мөрний урсгал бүрдэх ихийн 55% улсын тусгай хамгаалалтанд авна. Нөгөө талаар манай улсын цэнгэг усны гол нөөц хөвсгөл нүрийг хамгаалахад бодлогын өөрчлөлт хийнэ гэж ерөнхий сайд мэдгдлээ. Засгийн газрын тухайд хамгийн ихний ээлжинд 1950-аад оноос хойш хөвсгөл нуурын живсэн 50 орчим тээврийн хэрэгсэл, техникийг гарган авах ажлыг зохион байгуулахаар ажиллаж байна. Одоо үзвч та бүхэнд өнөөдөр болсон зарим үйл явдлын мэдээллийг